Бизнесийн амжилтын гол үндэс нь өөртөө итгэх итгэл юм. Та дараах баттгал үгсийг байнга сонссноор дод ухамсартаа эерэг ухагдахууныг суулгаж өөрийн бизнес болон ажилдаа амжилт гаргахад танд чухал нөлөө үзүүлнэ гэдэгт итгэж байна. За, баттгал үгсээ хэлж эхэлцгээе. Би мөрөөдлийнхөө ажил бизнесийг эрхэлж байна. Би мөрөөдлийнхөө ажил бизнесийг эрхэлж байна. Би мөрөөдлийнхөө ажил бизнесийг эрхэлж байна. Би сая сая долларыг компанидаа авчирдаг. Би сая сая долларыг компанидаа авчирдаг. Би сая сая долларыг компанидаа авчирдаг. Миний ур чадвар, бизнесийн мэдлэг, стратеги нь ажиллаж буй компаниа дэлхийн том корпорац болгож чадна. Миний ур чадвар, бизнесийн мэдлэг, стратеги нь ажиллаж буй компаниа дэлхийн том корпорац болгож чадна. Миний ур чадвар, бизнесийн мэдлэг, стратеги нь ажиллаж буй компаниа дэлхийн том корпорац болгож чадна. Миний эхлүүлсэн бизнес болгон амжилтанд хүрдэг. Миний эхлүүлсэн бизнес болгон амжилтанд хүрдэг. Миний эхлүүлсэн бизнес болгон амжилтанд хүрдэг. Би юуг ч зарах ур чадвартай. Би юуг ч зарах ур чадвартай. Би юуг ч зарах ур чадвартай. Би хүмүүст бараагаа танилцуулж авах хүслийг нэмэгдүүлж өгдөг. Би хүмүүст бараагаа танилцуулж авах хүслийг нэмэгдүүлж өгдөг. Би хүмүүст бараагаа танилцуулж авах хүслийг нэмэгдүүлж өгдөг. Би яриагаараа хүмүүсийг соронзон мэт татдаг. Би яриагаараа хүмүүсийг соронзон мэт татдаг. Би яриагаараа хүмүүсийг соронзон мэт татдаг. Би эрч хүч энерги ихтэй. Би эрч хүч энерги ихтэй. Би эрч хүч энерги ихтэй. Би өөрийн ур чадвар болон дотоод мэдрэмжэндээ итгэдэг. Би өөрийн ур чадвар болон дотоод мэдрэмжэндээ итгэдэг. Би өөрийн ур чадвар болон дотоод мэдрэмжэндээ итгэдэг. Би боломжуудаа мэдэрч үр дүнтэй ашигладаг. Би боломжуудаа мэдэрч үр дүнтэй ашигладаг. Би боломжуудаа мэдэрч үр дүнтэй ашигладаг. Дэлхийн томоохон компаниудын CEO нар надаас амжилтын коучинг үйлчилгээ авдаг. Дэлхийн томоохон компаниудын CEO нар надаас амжилтын коучинг үйлчилгээ авдаг. Дэлхийн томоохон компаниудын CEO нар надаас амжилтын коучинг үйлчилгээ авдаг. Би мөрөөдлөө биелүүлэхийн тулд энэ компанид ажиллаж байгаадаа үнэхээр баяртай байна. Би мөрөөдлөө биелүүлэхийн тулд энэ компанид ажиллаж байгаадаа үнэхээр баяртай байна. Би мөрөөдлөө биелүүлэхийн тулд энэ компанид ажиллаж байгаадаа үнэхээр баяртай байна. Би өдөр тутмынхаа ажлын туршлагаас суралцаж мэдлэгээ улам бүр хөгжүүлдэг. Би өдөр тутмынхаа ажлын туршлагаас суралцаж мэдлэгээ улам бүр хөгжүүлдэг. Би өдөр тутмынхаа ажлын туршлагаас суралцаж мэдлэгээ улам бүр хөгжүүлдэг. Би өөрийгөө үнэлэж, өөрийнхөө үнэ цэнийг мэддэг. Би өөрийгөө үнэлэж, өөрийнхөө үнэ цэнийг мэддэг. Би өөрийгөө үнэлэж, өөрийнхөө үнэ цэнийг мэддэг. Би бизнестэй хэрэгтэй бүхий л ур чадварыг эзэмшсэн. Би бизнесдээ хэрэгтэй бүхий л ур чадварыг эзэмшсэн. Би бизнесдээ хэрэгтэй бүхий л ур чадварыг эзэмшсэн. Би санхүүгийн сахилга баттай. Би санхүүгийн сахилга баттай. Би санхүүгийн сахилга баттай. Би мөнгийг хуримтлуулж цуглуулж чаддаг. Би мөнгийг хуримтлуулж цуглуулж чаддаг. Би мөнгийг хуримтлуулж цуглуулж чаддаг. Би мөнгө цуглуулахын мастер. Би мөнгө цуглуулахын мастер. Би мөнгө цуглуулахын мастер. Би мөнгө цуглуулахын мастер. Би мөнгөө үнэтэй хувцас, брэндэд үрэхээс илүү өөртөө болон бизнесдээ хэрэгтэй ур чадварыг эзэмшихэд хөрөнгө оруулдаг. Би мөнгөө үнэтэй хувцас, брэндэд үрэхээс илүү өөртөө болон бизнесдээ хэрэгтэй ур чадварыг эзэмшихэд хөрөнгө оруулдаг. Би мөнгөө үнэтэй хувцас, брэндэд үрэхээс илүү өөртөө болон бизнесдээ хэрэгтэй ур чадварыг эзэмшихэд хөрөнгө оруулдаг. Би бизнесээ явуулахдаа өөрийн ур чадварыг бүрэн ашигладаг. Би бизнесээ явуулахдаа өөрийн ур чадварыг бүрэн ашигладаг. Миний ур чадвар туршлага энэ компанийг Монголын топ компани болгоход нөлөөлсөн. Миний ур чадвар туршлага энэ компанийг Монголын топ компани болгоход нөлөөлсөн. Миний ур чадвар туршлага энэ компанийг Монголын топ компани болгоход нөлөөлсөн. Би амжилттай бүтээлч өөртөө итгэлтэй. Би амжилттай бүтээлч өөртөө итгэлтэй. Би амжилттай бүтээлч өөртөө итгэлтэй. Би ямар ч нөхцөлд эргэн тойронд байгаа хүмүүстэйгээ хүндэтгэлтэй харьцдаг. Би ямар ч нөхцөлд эргэн тойронд байгаа хүмүүстэйгээ хүндэтгэлтэй харьцдаг. Би ямар ч нөхцөлд эргэн тойронд байгаа хүмүүстэйгээ хүндэтгэлтэй харьцдаг. Хүмүүс надтай бас хүндэтгэлтэй харьцдаг. Хүмүүс надтай бас хүндэтгэлтэй харьцдаг. Хүмүүс надтай бас хүндэтгэлтэй харьцдаг. Би багийнхаа хүмүүсийг шударгаар үнэлж, зөв нээлттэй харьцдаг. Би багийнхаа хүмүүсийг шударгаар үнэлж, зөв нээлттэй харьцдаг. Би багийнхаа хүмүүсийг шударгаар үнэлж, зөв нээлттэй харьцдаг. Би бизнесийн аливаа асуудалд сэтгэл хөдлөлөө гаргадаггүй. Би бизнесийн аливаа асуудалд сэтгэл хөдлөлөө гаргадаггүй. Би бизнесийн аливаа асуудалд сэтгэл хөдлөлөө гаргадаггүй. Миний эрч хүч, энерги, харилцааны ур чадвар маань бизнесээ амжилттай явуулахад тусалдаг. Миний эрч хүч, энерги, харилцааны ур чадвар маань бизнесээ амжилттай явуулахад тусалдаг. Миний эрч хүч, энерги, харилцааны ур чадвар маань бизнесээ амжилттай явуулахад тусалдаг. Би багийнхаа гишүүдтэй зөв шударга, хүндэтгэлтэй, ёс зүйтэй харьцдаг. Би багийнхаа гишүүдтэй зөв шударга, хүндэтгэлтэй, ёс зүйтэй харьцдаг. Би багийнхаа гишүүдтэй зөв шударга, хүндэтгэлтэй, ёс зүйтэй харьцдаг. Би хүмүүстэй харилцахдаа нээлттэй, ээлдэг, итгэлтэй харилцаа үүсгэж чаддаг. Би хүмүүстэй харилцахдаа нээлттэй, ээлдэг, итгэлтэй харилцаа үүсгэж чаддаг. Би хүмүүстэй харилцахдаа нээлттэй, ээлдэг, итгэлтэй харилцаа үүсгэж чаддаг. Миний хүмүүстэй хүндэтгэлтэй харилцах чадвар хамтран ажиллаж байгаа хүмүүстэй итгэлийг төрүүлж ажлыг амжилттай явуулахад тусалдаг. Миний хүмүүстэй хүндэтгэлтэй харилцах чадвар хамтран ажиллаж байгаа хүмүүстэй итгэлцлийг төрүүлж ажлыг амжилттай явуулахад тусалдаг. Миний хүмүүстэй хүндэтгэлтэй харилцах чадвар хамтран ажиллаж байгаа хүмүүстэй итгэлцлийг төрүүлж ажлыг амжилттай явуулахад тусалдаг. Би амжилтынхаа зорилгыг тодорхойлсон. Би амжилтынхаа зорилгыг тодорхойлсон. Би амжилтынхаа зорилгыг тодорхойлсон. Би аливаа асуудалд зөв шийдвэр гаргаж, ажлын байрандаа амжилтыг авчирдаг. Би аливаа асуудалд зөв шийдвэр гаргаж, ажлын байрандаа амжилтыг авчирдаг. Би аливаа асуудалд зөв шийдвэр гаргаж, ажлын байрандаа амжилтыг авчирдаг. Би хариуцлагатай, өөрийн үүрэгт ажлаа нягт нямбай, сэтгэл зүрхээ зориулж хийдэг. Би хариуцлагатай, өөрийн үүрэгт ажлаа нягт нямбай, сэтгэл зүрхээ зориулж хийдэг. Би хариуцлагатай, өөрийн үүрэгт ажлаа нягт нямбай, сэтгэл зүрхээ зориулж хийдэг. Миний зөв өөдрөг бодол, эерэг яриа, хүмүүстэй хүндэтгэлтэй харьцдаг байдал ажлын амжилт авчирч байна. Миний зөв өөдрөг бодол, эерэг яриа, хүмүүстэй хүндэтгэлтэй харьцдаг байдал ажлын амжилт авчирч байна. Миний зөв өөдрөг бодол, эерэг яриа, хүмүүстэй хүндэтгэлтэй харьцдаг байдал ажлын амжилт авчирч байна. Ажлаа хийж байхдаа би маш их зүйл суралцаж, мэдлэг туршлагаа улам их хуримтлуулсаар байна. Ажлаа хийж байхдаа би маш их зүйл суралцаж, мэдлэг туршлагаа улам их хуримтлуулсаар байна. Ажлаа хийж байхдаа би маш их зүйл суралцаж, мэдлэг туршлагаа улам их хуримтлуулсаар байна. Ажлаа хийж байхдаа би маш их зүйл суралцаж, мэдлэг туршлагаа улам их хуримтлуулсаар байна. Манай багийн бүх гишүүд эерэг хандлагатай, найрсаг, нөхөрсөг хүмүүс. Манай багийн бүх гишүүд эерэг хандлагатай, найрсаг, нөхөрсөг хүмүүс. Манай багийн бүх гишүүд эерэг хандлагатай, найрсаг, нөхөрсөг хүмүүс. Манай компанийн бүх гишүүд хамтран ажиллагчдтайгаа зөв зохистой харилцаатай эерэг найрсаг хүмүүс. Манай компанийн бүх гишүүд хамтран ажиллагчдтайгаа зөв зохистой харилцаатай эерэг найрсаг хүмүүс. Амжилттай байхад тусалдаг хорвоо ертөнцөдөө баярлалаа. Амжилттай байхад тусалдаг хорвоо ертөнцөдөө баярлалаа. Амжилттай байхад тусалдаг хорвоо ертөнцөдөө баярлалаа. Намайг үргэлж ивээж аз завшаан бэлэглэдэг Бурхан Тэнгэртээ баярлалаа. Намайг үргэлж ивээж аз завшаан бэлэглэдэг Бурхан Тэнгэртээ баярлалаа. Намайг үргэлж ивээж аз завшаан бэлэглэдэг Бурхан Тэнгэртээ баярлалаа. Намайг тээж төрүүлсэн эцэг эх хоёртоо баярлалаа. Намайг тээж төрүүлж өсгөж хүмүүжүүлсэн эцэг эх хоёртоо баярлалаа. Намайг тээж төрүүлж өсгөж хүмүүжүүлсэн эцэг эхдээ баярлалаа. Намайг үргэлж дэмжиж тусалдаг хамтран ажилладаг хүмүүстээ баярлалаа. Намайг үргэлж дэмжиж тусалдаг хамтран ажилладаг хүмүүстээ баярлалаа. Намайг үргэлж дэмжиж тусалдаг хамтран ажилладаг хүмүүстээ баярлалаа. Намайг хайрладаг, миний эргэн тойронд намайг дэмждэг бүх хүмүүстээ баярлалаа. Намайг хайрладаг, миний эргэн тойронд намайг дэмжиж тусалдаг бүх хүмүүстээ баярлалаа. Намайг хайрладаг, миний эргэн тойронд намайг дэмжиж тусалдаг бүх хүмүүстээ баярлалаа. Би өөртөө итгэлтэй бөгөөд ямар ч ажлыг амжилттай гүйцэтгэх бүрэн чадвартай. Би өөртөө итгэлтэй бөгөөд ямар ч ажлыг амжилттай гүйцэтгэх бүрэн чадвартай. Би өөртөө итгэлтэй бөгөөд ямар ч ажлыг амжилттай гүйцэтгэх бүрэн чадвартай. Би аз жаргалтай, өөрийн амжилтанд сэтгэл дүүрэн байдаг. Би аз жаргалтай, өөрийн амжилтанд сэтгэл дүүрэн байдаг. Би аз жаргалтай, өөрийн амжилтанд сэтгэл дүүрэн байдаг. Миний ажил шинэ боломжуудыг надад гаргаж, өсөж дэвжих боломжийг үргэлж олгож байдагт би маш их баярладаг. Миний ажил шинэ боломжуудыг надад гаргаж, өсөж дэвжих боломжийг үргэлж олгож байдагт би маш их баярладаг. Миний ажил шинэ боломжуудыг надад гаргаж, өсөж дэвжих боломжийг үргэлж олгож байдагт би маш их баярладаг. Миний ур чадвар хүнлэг байдлыг манай ажлынхан үнэлдэг. Миний ур чадвар хүнлэг байдлыг манай ажлынхан үнэлдэг. Миний ур чадвар хүнлэг байдлыг манай ажлынхан үнэлдэг. Миний ур чадвар мэдлэг туршлага 10-аас 20 мөнгөний урсгалыг нээж байна. Миний ур чадвар мэдлэг туршлага 10-аас 20 мөнгөний урсгалыг нээж байна. Миний ур чадвар мэдлэг туршлага 10-аас 20 мөнгөний урсгалыг нээж байна. Би өөрийнхөө ур чадварыг үнэлдэг учраас асар их орлого орж ирдэг. Би өөрийнхөө ур чадварыг үнэлдэг учраас асар их орлого орж ирж байна. Би өөрийнхөө ур чадварыг үнэлдэг учраас асар их орлого орж ирж байна. Би өөрийнхөө үнэ цэнэгийг мэддэг бөгөөд түүнийг хэрхэн ашиглах тухай бүрэн ойлголттой. Би өөрийнхөө үнэ цэнийг мэддэг бөгөөд түүнийг хэрхэн ашиглах тухай бүрэн ойлголттой. Би өөрийнхөө үнэ цэнийг мэддэг бөгөөд түүнийг хэрхэн ашиглах тухай бүрэн ойлголттой. Миний ажил бизнес амжилттай агаад хангалттай цалин ажлын хамт олондоо олгож байна. Миний ажил бизнес амжилттай агаад хангалттай цалин ажлын хамт олондоо олгож байна. Миний ажил бизнес амжилттай агаад хангалттай цалин ажлын хамт олондоо олгож байна. Би өөрийгөө үнэлдэг учраас миний ажил үнэлэгддэг. Би өөрийгөө үнэлдэг учраас миний ажил үнэлэгддэг. Би өөрийгөө үнэлдэг учраас миний ажил үнэлэгддэг. Би маш өндөр маржинтай ашиг орлого олдог бөгөөд миний ажлын байр ажиллахад маш тав тухтай. Би маш өндөр маржинтай ашиг орлого олдог бөгөөд миний ажлын байр ажиллахад маш тав тухтай. Би маш өндөр маржинтай ашиг орлого олдог бөгөөд миний ажлын байр ажиллахад маш тав тухтай. Би ур чадвараа үнэлдэг учраас өндөр ашиг орлого олдог. Би ур чадвараа үнэлдэг учраас өндөр ашиг орлого олдог. Би ур чадвараа үнэлдэг учраас өндөр ашиг орлого олдог. Миний ашиг орлого далайн ус шиг цалгиан орж ирдэг. Миний ашиг орлого далайн ус шиг цалгиан орж ирдэг. Миний ашиг орлого далайн ус шиг цалгиан орж ирдэг. Би ажилдаа зүрх сэтгэлээ зориулан ажилладаг учраас өндөр ашиг орлого надад ирдэг. Би ажилдаа зүрх сэтгэлээ зориулан ажилладаг учраас өндөр ашиг орлого надад ирдэг. Би ажилдаа зүрх сэтгэлээ зориулан ажилладаг учраас өндөр ашиг орлого надад ирдэг. Амжилттай ажиллахад үр дүнд нь орлого, ашиг нэмэгддэг бөгөөд энэ ажлын зөвхөн нэг хүчин зүйл. Амжилттай ажиллахад үр дүнд нь орлого, ашиг нэмэгддэг бөгөөд энэ нь ажлын зөвхөн нэг хүчин зүйл. Амжилттай ажиллахад үр дүнд нь орлого, ашиг нэмэгддэг бөгөөд энэ ажлын зөвхөн нэг хүчин зүйл. Би өөрийн сэтгэл санаагаа удирдаж, аливаа сөрөг бодлуудыг эергээр эргүүлдэг. Би өөрийн сэтгэл санаагаа удирдаж, аливаа сөрөг бодлуудыг эергээр эргүүлдэг. Би өөрийн сэтгэл санаагаа удирдаж, аливаа сөрөг бодлуудыг эергээр эргүүлдэг. Би алдаа хийхээс айхгүй тэдгээрээс суралцаж, амжилттай болохын төлөө алхам бүртээ хичээдэг. Би алдаа хийхээс айхгүй тэдгээрээс суралцаж, амжилттай болохын төлөө алхам бүр хичээдэг. Би алдаа хийхээс айхгүй тэдгээрээс суралцаж, амжилттай болохын төлөө алхам бүртээ хичээдэг. Би сөрөг нөхцөл байдалд хариуцлагатай, эерэг хандлагаар хандах зуршилтай. Би сөрөг нөхцөл байдалд хариуцлагатай, эерэг байдлаар хандах зуршилтай. Би сөрөг нөхцөл байдалд хариуцлагатай, эерэг хандлагаар хандах зуршилтай. Би сөрөг нөхцөл байдалд хариуцлагатай, эерэг хандлагаар хандах зуршилтай. Би хамтран ажилладаг багийн гишүүдтэйгээ нээлттэй бөгөөд ээлдэг хүндэтгэлтэйгээр харьцдаг. Би хамтран ажилладаг багийн гишүүдтэйгээ нээлттэй бөгөөд ээлдэг хүндэтгэлтэйгээр харьцдаг. Би хамтран ажилладаг багийн гишүүдтэйгээ нээлттэй бөгөөд ээлдэг хүндэтгэлтэйгээр харьцдаг. Манай багийн гишүүд надад итгэдэг. Манай багийн гишүүд надад итгэдэг. Манай багийн гишүүд надад итгэдэг. Би өөрөө өөртэйгөө хүндэтгэлтэйгээр харьцдаг агаад мөн бусад хүмүүстэй ч хүндэтгэлтэй харьцдаг. Энэ тэдэнд итгэлийг төрүүлдэг. Би өөрөө өөртэйгөө хүндэтгэлтэйгээр харьцдаг агаад мөн бусад хүмүүстэй ч хүндэтгэлтэй харьцдаг. Энэ тэдэнд итгэлийг төрүүлдэг. Би өөрөө өөртэйгөө хүндэтгэлтэйгээр харьцдаг агаад мөн бусад хүмүүстэй ч хүндэтгэлтэй харьцдаг. Энэ тэдэнд итгэлийг төрүүлдэг. Би компанийнхаа амжилтанд маш том хувь нэмрээ оруулдаг. Би компанийнхаа амжилтанд маш том хувь нэмрээ оруулдаг. Би компанийнхаа амжилтанд маш том хувь нэмрээ оруулдаг. Миний үг үйлдэл үнэ цэнтэй. Миний үг үйлдэл үнэ цэнтэй. Миний үг үйлдэл үнэ цэнтэй. Миний үзэл бодол эерэг. Миний үзэл бодол эерэг. Миний үзэл бодол эерэг. Би аливаа асуудлын эерэг шийдлийг олж харж чаддаг. Би аливаа асуудлын эерэг шийдлийг олж харж чаддаг. Би аливаа асуудлын эерэг шийдлийг олж харж чаддаг. Би тууштай, эрч хүчтэй сэтгэл зүрхээ зориулан ажилласаар үр дүнд нь өндөр гардаг. Би тууштай, эрч хүчтэй, сэтгэл зүрхээ зориулан ажилласаар үр дүн нь өндөр гардаг. Би тууштай, эрч хүчтэй, сэтгэл зүрхээ зориулан ажилласаар үр дүн нь өндөр гардаг. Би бага ярьж их сонсдог. Би бага ярьж их сонсдог. Би бага ярьж их сонсдог. Би ажлын ачаалалтай үед сэтгэл зүйн хувьд тэсвэртэй байж сайн шийдвэр гаргах чадвартай. Би ажлын ачаалалтай үед сэтгэл зүйн хувьд тэсвэртэй байж сайн шийдвэр гаргах чадвартай. Би ажлын ачаалалтай үед сэтгэл зүйн хувьд тэсвэртэй байж сайн шийдвэр гаргах чадвартай. Би ажлын ачаалалтай үед сэтгэл зүйн хувьд тэсвэртэй байж сайн шийдвэр гаргах чадвартай. Би хийж байгаа зүйлдээ маш бүтээлчээр ханддаг. Би хийж байгаа зүйлдээ маш бүтээлчээр ханддаг. Би хийж байгаа зүйлдээ маш бүтээлчээр ханддаг. Би өөрчлөлтүүдийг хүлээн зөвшөөрч шинэ нөхцөл байдалд амжилттай дасан зохицдог. Би өөрчлөлтүүдийг хүлээн зөвшөөрч шинэ нөхцөл байдалд амжилттай дасан зохицдог. Би өөрчлөлтүүдийг хүлээн зөвшөөрч шинэ нөхцөл байдалд амжилттай дасан зохицдог. Би шинэ боломжуудыг харах чадвартай бөгөөд амжилттай ажиллах арга замуудыг нээн илрүүлдэг. Би шинэ боломжуудыг харах чадвартай бөгөөд амжилттай ажиллах арга замуудыг нээн илрүүлдэг. Би байгаа нөхцөл байдалд эерэг ханддаг учраас амжилтанд хүрдэг. Би байгаа нөхцөл байдалд эерэг ханддаг учраас амжилтанд хүрдэг. Би одоо байгаа нөхцөл байдалдаа эерэг ханддаг учраас амжилтанд хүрдэг. Би энэ боломжуудыг ашиглахад байнга бэлэн байдаг. Би боломжуудыг ашиглахад байнга бэлэн байдаг. Би боломжуудыг ашиглахад байнга бэлэн байдаг. Би өдөр бүр амжилтанд хүрэх арга замуудыг туршин эрэлхийлдэг. Би өдөр бүр амжилтанд хүрэх арга замуудыг туршин эрэлхийлдэг. Би өдөр бүр амжилтанд хүрэх арга замуудыг туршин эрэлхийлдэг. Миний ур чадвар, мэдлэг туршлага бизнесийг амжилттай явуулахад туслаж байна. Миний ур чадвар, мэдлэг туршлага бизнесийг амжилттай явуулахад туслаж байна. Миний ур чадвар, мэдлэг туршлага бизнесийг амжилттай явуулахад туслаж байна. Би хурдан дасан зохицох чадвартай. Энэ нь миний амжилтын нэг нууц. Би хурдан дасан зохицох чадвартай. Энэ нь миний амжилтын нэг нууц. Би хурдан дасан зохицох чадвартай. Энэ нь миний амжилтын нэг нууц. Би төгс төгөлдөр биш, гэхдээ хамгийн сайн хувилбараа бүтээхийн төлөө өдөр бүр хичээдэг. Би төгс төгөлдөр биш, гэхдээ хамгийн сайн хувилбараа бүтээхийн төлөө өдөр бүр хичээдэг. Би төгс төгөлдөр биш, гэхдээ хамгийн сайн хувилбараа бүтээхийн төлөө өдөр бүр хичээдэг. Амжилтанд алхам алхмаар хүрдэг. Амжилтанд алхам алхмаар хүрдэг. Амжилтанд алхам алхмаар хүрдэг. Надад боломжууд үргэлж нээлттэй байдаг. Надад боломжууд үргэлж нээлттэй байдаг. Надад боломжууд үргэлж нээлттэй байдаг. Шинэ сорилтууд надад боломж болон орж ирж байна. Шинэ сорилтууд надад боломж болон орж ирж байна. Шинэ сорилтууд надад боломж болон орж ирж байна. Миний хөдөлмөр хичээл зүтгэл амжилтыг авчирдаг. Миний хөдөлмөр хичээл зүтгэл амжилтыг авчирдаг. Миний хөдөлмөр хичээл зүтгэл амжилтыг авчирдаг. Өөрчлөлт гэдэг бол зөвхөн боломж. Би түүнийг хүлээн зөвшөөрч зөвөөр хандаж ажлын орчиндоо амжилт авчирдаг. Өөрчлөлт гэдэг бол зөвхөн боломж. Би түүнийг хүлээн зөвшөөрч зөвөөр хандаж ажлын орчиндоо амжилт авчирч байна. Өөрчлөлт гэдэг бол зөвхөн боломж. Би түүнийг хүлээн зөвшөөрч зөвөөр хандаж ажлын орчиндоо амжилт авчирч байна. Би өөртөө итгэдэг. Бүх сөрөг сэтгэл зүйг хүлээн зөвшөөрч эерэг хандлагаар ханддаг. Би өөртөө итгэдэг. Бүх сөрөг сэтгэл зүйг хүлээн зөвшөөрч эергээр ханддаг. Би өөртөө итгэдэг. Би бүх сөрөг сэтгэл зүйг хүлээн зөвшөөрч эергээр ханддаг. Би багтайгаа хамтран ажиллаж амжилт гаргаж чаддаг. Би багтайгаа хамтран ажиллаж амжилт гаргаж чаддаг. Би багтайгаа хамтран ажиллаж амжилт гаргаж чаддаг. Би өөрийн чадвараа бүрэн үнэлдэг. Миний мэдлэг, ур чадвар ажлыг амжилттай гүйцэтгэхэд хангалттай. Би өөрийн чадвараа бүрэн үнэлдэг. Миний мэдлэг, ур чадвар амжилттай гүйцэтгэхэд хангалттай. Би өөрийн чадвараа бүрэн үнэлдэг. Миний мэдлэг, ур чадвар ажлыг амжилттай гүйцэтгэхэд хангалттай. Би өөртөө итгэлтэй. Би өөртөө итгэлтэй. Би өөртөө итгэлтэй. Би өөрийн мэдлэг чадвараа үргэлж сайжруулж хүндлэл хайраар хамт олонтойгоо харьцдаг. Би өөрийн мэдлэг чадвараа үргэлж сайжруулж хүндлэл хайраар хамт олонтойгоо харьцдаг. Би өөрийн мэдлэг чадвараа үргэлж сайжруулж хүндлэл хайраар хамт олонтойгоо харьцдаг. Би өөрийн ур чадварыг үнэлж чаддаг бөгөөд миний мэдлэг чадвар бизнесийн талбарт үнэтэй хувь нэмэр оруулдаг. Би өөрийн ур чадварыг үнэлж чаддаг бөгөөд миний мэдлэг чадвар бизнесийн талбарт үнэтэй хувь нэмэр оруулдаг. Би өөрийн ур чадварыг үнэлж чаддаг бөгөөд миний мэдлэг чадвар бизнесийн талбарт үнэтэй хувь нэмэр оруулдаг. Би ямар ч ажлыг хийхэд бэлэн бөгөөд амжилттай гүйцэтгэх чадвартай гэдэгтээ итгэдэг. Би ямар ч ажлыг хийхэд бэлэн бөгөөд амжилттай гүйцэтгэх чадвартай гэдэгтээ итгэдэг. Би ямар ч ажлыг хийхэд бэлэн бөгөөд амжилттай гүйцэтгэх чадвартай гэдэгтээ итгэдэг. Би өөрийн туршлага мэдлэгээ ашиглан ямар ч ажлыг амжилттай гүйцэтгэдэг. Би өөрийн туршлага мэдлэгээ ашиглан ямар ч ажлыг амжилттай гүйцэтгэдэг. Би өөрийн туршлага мэдлэгээ ашиглан ямар ч ажлыг амжилттай гүйцэтгэдэг. Би санал бодлоо зөв илэрхийлж чаддаг бөгөөд мөн бусдын санал бодлыг хүндэтгэн сонсдог. Би санал бодлоо зөв илэрхийлж чаддаг бөгөөд мөн бусдын санал бодлыг хүндэтгэн сонсдог. Би санал бодлоо зөв илэрхийлж чаддаг бөгөөд мөн бусдын санаа бодлыг хүндэтгэн сонсдог. Би санал бодлоо зөв илэрхийлж чаддаг бөгөөд мөн бусдын санаа бодлыг хүндэтгэн сонсдог. Баярлалаа.